Нэ бар л бол орчих л та тий. За, сайн уу залуучууд. Сайн байна уу? За. Бичгийн үнэтэй шалгуулна шүү. А, бичгийн үнэтэй шалгуулах юм уу? Тий. Яана, одоо энэ 18 хүрээгүй шүү дээ. Энийг оруулахгүй. Аа, найз. Аа за. Бичиг баримтаа шалгуулаагүй ямар удаан байдаг те. Харин энэ ямар гоё мэдрэмж шүү дээ. За, ороор. За. За, чи ороор. За, ороор. Бид хэд нөө бичгээр дээр шалгуулж ийн гэхээр бид тийм овргаар ирж байна те. Толинд харсан юм уу? За за. За. За, чи орохгүй нэ. А? Чи орохгүй нэ. Хасахгүй ч шүү. Тий. Манай хасахгүй ч байгаа шүү. Үгүй, би найз дээр орж шүү. Болохгүй гэж. Манайхаа ой. Үш, Билүүн яасан бэ орол доо. Үгүй, найзынд оруулахгүй. Яагаад яасан юм? Манай хасахгүй ч байхгүй юу? Үш, тийм гэж юу байсан юм бэ гэж. Манай дөрвөн юм аа. За болд насан турш юм биш үү? Бид дөрөв төсөөдөг гэж байгаа байхгүй юу? Уучлаарай. Орчих. Ор ор. Сая ингэж бүр миний эгч рүү яваад орсон шүү дээ. Энэ араа манай найзаас эгч хүмүүс яваа орчлоо шүү дээ. Зогтууч өгчлээ.